За кат кат болио. Найруулагч болохгүй штэ. Би авмаар байгаа байхгүй. Энэ чинь ердөөсөө өгөө алга штэ. Арай явчих уу? Яа даам би? Яа даам бэ миний жүжигчин? Аа? Энэ юунд хэцүү байгаа юм бэ? Чи амьдрал бол жүжиг, жүжиг өөрөө амьдрал. Чи энэ контентоор юу үзүүлэх вэ? Чи үзүүр үйлчилгээний байгууллагад соёлгүй байдаг тэр нэгэн орк хүмүүсийг чи үзүүлнэ. Йоо Найраа. Хамгийн гол нь би бодит амьдрал дээр ийм үйлдэл хийдэггүй болохоор надаас үнэхээр гарахгүй байгаа байхгүй юу? Би тайлбар сонсохгүй. Чи бод. Чи сайхан кино театрт ороод кино үзэхээ сууж байлаа. Тэгтэл хаанаас ч юм адууны махтай будаатай хуруу үнэртэнэ. Яагаад заавал будаатай ураг гэж? Дугай сонс. Чи яах вэ? Чи тэр үйлдэлд үлсэн. Тухгүй байдалд хүрнэ. Тэгэл чи өөрийгөө бие бариад л сууж байсан чинь араас чи өшөглөнө. Үгүй бүр зогсоо зайгүй өшөглөнө. Хаанаас чи нэг хөл гараад ирлээ. Уучлаарай хүлээх рүү гарлаа. Уучлаарай миний хөлний тавир юм аа. Жоох эв үнэртэй маа. За чи жоох ийшээгээ болоо суулаа. Би яах вэ? Хаанаас чинь бас нэг 2 3 хүмүүс хов яриад л инээлдээд л хашгиралдаад л. За чи бас тэсэн. Тэгтэл нэг нөхөр утасныхаа спичкийг яг нүүрэндээ чинь тусгаад Ариун цэврийн өрөө нь хаана юм бол? Чиний уур хүрнэ. Гэхдээ чи холдож өгнө. Аа яг үзэх гээл сууж чинь бас нэг хүмүүс Энийг хар. нийтээрээ Биш найзуудаа миний цаад. Үзүүр үйлчилгээнийхээ цагаас хоцорч ирээд урдуур чинь Ёстой гоё амжлаа. Яг амжлаа надад. Тэр хэсгийг огт үзэж чадахгүй. Чамд ямар сэтэл төрж чинь? Ямар сэтлэг төрж чинь? Чи тэрийг гарга. Яана баригдлаа. Дүүмаа. Аа тийм үү. Одоо яг үхэх юм байна л даа. Үхдэггүй маа. Наа чи зүгээр ингэж байгаа л хажуугаар нь сум нь ингээ өнгөрөөд буулж чаддаг байхгүй. Аа тийм үү тий. Аа. Ингээ чи яаж мэдээд байгаа юм? Аа яг тэ нэг төрөт болохоор нэг төрөт хамт үтсэн байхгүй. Тэгэл чамайг үзэх хамт үтсэн. Одоо энэ ингэж байгаа заяа. Ингээл яаж хийж байгаа л хил дээр очдог байхгүй юу? Тэгэл нөгөө талаас нь ингээл хүмүүс ирж аваал. Аа тийм үү тий. Төгсгөл нь гоё болохоор би дахиад үтсэн. За чамд орсон уу? Аа орсон. Ойлгосон уу? Ойлгосон. За тэгэхээр энэ контентыг үзээд чамайг үзээд үзүүр үйлчилгээ үзэж байгаа хүмүүс соёлтой болох хүртэл нь чи жүжиглэх хэрэгтэй. Чи чадах уу? Чаднаа Найраа. Чад миний жүжигчин. Чад.